Улсын хурлын дарганы хуульд Захуу аймагт ажиллах үеэр зарим байгууллагын үйл ажиллагаатай танилцлаа. Улсын хурлын дарга аймгийн нийгмийн халамж үйлчлэгийн газарт ажиллан үйл ажиллагаатай танилцсан юм а. Тус төв нь 2014 оны 5 дугаар сар чин байраа ашиглалтанд оруулсан талаар Захуу аймгийн нийгмийн халамж үйлчлэгийн газрын дарга Ариуна улсын хурлын дарга танилцууллаа. Аймгийн өрхүүдийн амжиргааны талаарх судалгааны тайлан гаргаж, зорилттой бүлэгт чиглэсэн олон үйл ажиллагаа явуулж байгаагийн зэрэгцээ олон нийтийн оролцоонд тулгуурласан халамжийн үйлчлэгийн хүрээнд үйлдвэрлэл дэмжих зорилгоор 1 сая төгрөг хүртэлх хэмжээний зээл олгодог байна. Зээл авсан иргэдийн өрхийн үйлдвэрлэл гар урлын бүтээгдэхүүнээр үйлчлэн гаргасан бөгөөд сонирхсон хүмүүс нийгмийн халамжийн үйлчлэгийн төвөөр дамжуулан холбогдох боломжтой байдлаар үйлчлэгээ үзүүлдэг гэжээ. Үйлчлэн жилд 2-3 удаа гаргадаг бөгөөд иргэдээ сар бүр үйлчлэн худалдаа зохион байгуулдаг товлсон үдртэй болох санал гаргаад байгааг дуулгасан. Үүний дараа Политехникийн коллежийн үйл ажиллагаатай танилцсан юм а. Тус коллежийн захирал Мөнхбаатар улсын хурлын даргаыг угтан авч үйл ажиллагааныхаа талаар дэлгэрэнгүй танилцууллаа. 1963 онд Монгол Улсад барилгын мэргэжилтэд ажилчид бэлтгэх зорилгоор байгуулагдсан бөгөөд 2014 онд Политехник коллеж болон өргөжжээ. Өнөөдөр баялаг бүтээх чадамжтай иргэн бэлтгэж төлөвшүүлэх зорилгын хүрээнд сургалтын алба, захиргаа аж ахуй албатай 80 гаруй багш ажилтнтай 1000 орчим суралцагчтайгаар 17 мэрэгчлэр мэрэгжлийн боловсролын, 3 мэрэгчлэр техникийн боловсролын сургалтын үйл ажиллагааг зохион байгуулдаг байна. Сургуулийн жилд дунджаар 300 гаруй суралцагч төгсөж, төгсөгчдийн ажил эрхлэлт 60-70% байна. Тус коллежид барилгын мэрэгчлэр суралцаж байгаа оюутнууд багш нар болон аймгийн ажилгүй иргэдэд зөвлөгөө өгч чиглэлээр холбооны бүгд найрамдах Герман улсаас 2 зөвлөх багш ажилладаг байна. Улсын хурлын дарга коллежийн үйл ажиллагаатай танилцж нийт суралцагчдад амжилт хүслээ. Улсын хурлын дарга Политехникийн коллежийн үйл ажиллагаатай танилцсны дараа Захуу аймгийн Алдархан сумд ажилласан юм а. Ганд оноо компани тус суманд иргэдийн ая тухтай амьдрах нөхцөлийг бүрдүүлэхээр амьны орон сууцны загвар өржээ. 80 метр квадрат талбайтай гаражтай 3 өрөө орон сууцны метр квадратын үн 950 мянган төгрөгөө. Сумын удирдлагууд төрийн албан хаагчид залуучуудаа суманд амьдрах сонирхлыг нэмэгдүүлэх зорилгоор энэхүү санаачлагыг дэмжин газрын асуудлыг шийдвэрлэж өгсөн байна. Уг амьны орон сууцыг цаашид хороол болгон үргэлжүүлэхээр төлөвлөлт зургийг гаргасан ч иргэдийн худалдаа авах болцоог бүрдүүлэх дэмжлэг шаардлагатай байгаа талаар хэлж байсан. Тодруулбал ипотекийн 5% хүүтэй зээлд хамруулдаг болох дэмжлэг хэрэгтэй байгаа ч мөн сумын нутаг дэвсгэр дээр цэвэр бохир ус болон дулааны дэд бүтцийг шийдвэрлэхэд төсвийн хөрөнгө оруулалт зайлшгүй шаардлагатай байгаа талаар сумын засаг дарга Мөнх Сайхан улсын хурлын даргад танилцууллаа.